болоод хаврын тариалтын бэлтгэл ажил өвлжилт хүнд байсантай холбоотой хавржилтын бэлтгэл ажилтай холбоотой иргэдээс маш олон асуулт ирсэн. За иргэдээс ирсэн асуултыг нэг бүрчлээ асуухгүйгээр үндсэндээ багцлаад асуугаад хариулаад явъя гэж бодож байна. За иргэнд орж утаас энэ хавар нийт малын хэдэн хувь нь хорогдох талаар хийсэн тооцоо судалгаа бий юу? Яагаад гэвэл баруун аймагуд болон говийн аймагуудаар өвлжилт хүндрэлтэй байсан. За хэдэн тооны мал хорогдож байгаа юм. За төр засгаас үзүүлж байгаа тусалцаа өвс тэжээлийн үнийг хямдруулад өгж байгаа явдал бий. Шадар сайд болон хүнсэтэй ажхуйн сайдуд өвлжилт хүндрэлтэй байгаа аймагуудаар явж ажилласан. За тийм учраас өвс одоо тэжээлийн тодорхой хувийг хөнгөлөөд өгөх мэдээж хэрэг одоо бүгдийг нь хангаж ажиллах бол бас амаргүй гэдгийг одоо сая тойргоор явж яхад иргэд манаас хэлж байна лээ. Тийм учраас хөнгөлтүүдийг үзүүлээд явсан. За эхний асуулт бол нийт хэрн малын хорогдол маань гарсан дүн тоо бий юу гэдэг асуултыг иргэн дорж бат гэж хүн асуусан юм байна. Ажлын эсэх хариулах уу, сайд хариулах уу? Тоо юм бий юу гарсан тоо? За шууд хариулъя биш. Эсвэл цаг явдаг шүү. За Абукар гүшиний асуултанд хариулъя. За энэ жил 71.1 мянган сая толгой мал өвлдсөн. А одоогийн байдлаар нийт өвлдсөн малын 0.7% буюу 1% ари хүрэхгүй 564 мянган толгой мал хорогдоод байна. Цаашдаа хэдийн хэмжээний одоо мал хорогдох тооцоо судалгаа юу гэдэг. Тэн дээр бол үнэхээр тооцоо судалгаа гэж прогноз гаргахад хэцүү байдаг. Яагаад гэвэл манай бэлчээрийн мал аж ахуй зөвлөсөн энэ байдал маань бол цаг уурын байдлаас ихээхэн шалтгаалдаг. Одоо хаврын ногоо гартал одоо цас, зууд, шуург ямар хөө байх вэ? Энээс ихээхэн шалтгаална. Гэхдээ харин сансныг бодвол өнгөрсөн жил ихэнх аймагаар ган ачиг болсон гэхэд бас тэр аймагуудад ялангуяа баруун талын аймагуд бас итгэхийг цас ороагүй бас сансны утгаас өвж гайгүй малын хорогдлоос 1% хүрэхгүй одоогийн байдлаар байна гэдгийг хэлье. За баярлалаа. За иргэн доржуутын асуултаа хариултыг. За иргэн инх болдоос бас асуултууд ирүүлсэн бас асуултууд давхцаж байгаа маа. Тэгэд ажлын эсэх хариулах уу газар тариалангийн бодлогын хэлцээс энэ хаврын тариалт ер нь хэдэн гат хийхээр төлөвлөж байгаа вэ? Яагад гэвэл энэ одоо дэлхийн дайнтай байгаатай холбоотой Орос Украины юм байдал байгаатай холбоотой Монгол улс дотоодоо улаан бодгоор хангах бодлогоо тасралтгүй авч явах хэвээр. Энэ хаврын тариалтын га хэдэн гат тариалахар байна? Энийг эрхчлэлийн дотоодын одоо гурилын үнийг өсөхгүй хэмжээнд улаан бодгоо хангах бололцоотой гэж үзэж байгаа юу гэж инх болд гишүүн биш инх болд иргэн инх болд мөн одоо Сэлэнг Дорнот аймгийн иргэдээс асуусан асуулт байгаа юм. Хэдэн гад тариалах уу дотоодоо хангана гэж үзэж байгаа юу гэж. За Даваас рүүгээ 9 Эрдэнэ. Дугаар орг. 85. За. Газар тариалгын бодлогын хэрэгслийг зохицуулах газрын дарга 9 Эрдэнэ. За энэ жил 393 мянган гад үр тариа. За үүнээс 369 мянган гад улаан буудад тариалахаар ингээд бэлтгэл ажлыг хангаад ажиллаж байгаа. За мөн 69 мянган гад малын дижэл 66 мянган гад тосны ургамал. За 20 орчим мянган гад төмс 12.2 мянган гад хүнсний ногоо тариалахаар ингээд бэлтгэл ажлаа хангаад ажиллаж байгаа. Энэ жилийн одоо нийт ингээд нэг 510 мянган тонн улаан буудад хурааж авахаар ингээд төлөвлөж байгаа. Тэгэхээр энэ улаан буудад төмснийхаа хэрэгцээг бол дотоодоос одоо бүрэн хангахаар ингээд бэлтгэл ажлыг хангаад төлөвлөлөө явж байна. Хүнсний ногооны тариалт бас өнгөрсөн жилийнхээс бас өгөх хэмжээнд нэмэгдэхээр байна. Зөв. За 3 дахь асуулт маань энэ бусад аймагуудаас мөн одоо миний би болон одоо манай аймагаас сонгогдсон гишүүд Баян Илгийн аймагаар явж ажилласан. Энэ дээр гарчсан асуултуудыг би бас ерөнхийдөө базаад би асууя. За жишээлбэл Буян цомын малын эмч Гаваа Дуламгай, Улаан Ус сумын Декад, Сагсай сумын Серкүл, Дэлүүн сумын Ахмад малын эмч Бадэл,
Бугуд сумын малын эмч Жанат Алданыш, Алтан цэг сумын малын эмч Болотбек зэрэг эмчнэр малын эмч нар маань яг л нэг утга агуулгатай асуулт асуусан. За бид нар тойргоор үндсэндээ сар гороо явж ажилласан. Өвөлжилт энэ жил хүндрэлтэй байгаа. А сумдууд дээр хэдийн малын тасаг байгаа боловч малын эмч нарын үйлчилгээ маань хоршооны байдал шилжсэн нь манай аймагт үндсэндээ явах юм боломжгүй болж байгаа. Мал эмнэлгийн үйлчилгээ үзүүлэх. Энэ одоо байгаа бодлого маань ер нь реформ хийхин хэмжээнд очичихсан юм биш үү? Энэ малын эрүүл мэндийн асуудал ер нь явсаар байгаа. Саяны одоо яриад байгаа мал махны экспорттой салшгүй холбоотой. Гадаад зах зээл дээр үндсэндээ манай малын эрүүл мэндтэй холбоотой зарим асуудлууд бол зогсдог. Энэ дээр малын энэ мал эмнэлгийн үйлчилгээ үзүүлэх одоо малын эмч нарын маань ярьж байгаа асуудал за бид нар санхүү мөнгө хангалтгүй болсон. Бид нар одоо нэг дуудлага аваад 50,000 төгрөгөөр нэг тариа хийх гээд явдаг. Гэтэл 20-30 км бид нар өөрсдийнхөө унаа бензинээр очиход ямар ч ингээд эдийн засгийн тооцоолын үндэслэлгүй юм байдал бий болчлоо. Монголын төр засаг маань цаашдаа энэ бодлогоор яваад байх юм уу? Энэ малчтын одоо амьд амьжиргааны их үүсвэр болсон энэ малын эрүүл мэндийн асуудал чи хаягдчих байгаа юм биш үү? Үгүй бол мал сумын төр малын тасгийн одоо эрхлэгчд байдаг юм уу? Эднэр маань юу гэсэн арга барил энэ технологи гэвд мэдээ мэдээлэлгүй болчихсон ийм томилгоогоор очисон хүмүүс ч байгаа мó. Энэ засгийн газрын хөтөлбөрөөр эргэж хараач ээ. Вакцины зарим төлбөр удаашралтай орж байна. Вакциныхаа төлбөрийг авч чадахгүй байна. Хоршоол маягаар яваа нь ерөөсө мохордолд орлоо гэсник үндсэндээ 12 сумын одоо 10 орчин сум дээр дандаа малын эмч нар. Ерөөсө бидний уулзалт болгон дээр малын эмч нар байсан. Тийм ч бас мал эмнэлгийн ерөнхий газар маань энэ төр засгийн баримтлаж байгаа энэ бодлогод ер нь одоо үнэлгээ шинжилгээ хийсэн юм байна уу? Цаашаа Монгол улс маань малынхаа эрүүл мэндэд хувийн өвчлүүдтэй даатгаад явах юм уу? Энэ дээр мал эмнэлгийн ерөнхий газраас одоо цаашид энэ бодлогыг өөрчлөе. Үгүй бол энэ бодлого нь онц сайн байгаа мэй гэсэн гаргасан энэ ажилдаа хийсэн үнэлгээ дүгнэлт гэж юм бий юу гэж одоо яг сумдууд дээр яг фронт дээр ажиллаж байгаа малын эмч нар маань асууж байна шүү дээ. Энэ дээр нэг хариулт өгч гэнтэй холбоотой дараагийн асуултаа би мос бүн тавь. Ер нь энэ бодлого энэ зөв үү реформ хийх шаардлагатай гэж үзэж байна уу гэж. Эндрю. Мал. Тунгалаг мал эмнэлгийн хэрэг газрын малын амтны эрүүл мэндийг хамгаалах газрын даргын үүргийг олдруулан гүйцэтгэж. За бүхөр гишүүний асуултанд хариулъя. Мал эмнэлгийн хэрэг газрын мал амтны эрүүл мэндийн газрын даргын үүрэг гүйцэтгэж тунгалаг. За Монголын хэмжээнд мал эмнэлгийн анхан шатны үйлчлэгээний нэгжид нэг 1006 аж ахуйн нэгжид нэг 1387 одоо малын эмч жилийн эцсийн байдлаар одоо үйл ажиллагаа явуулж байгаа дүн гарсан. За нийтдээ энэ мал эмнэлгийн ажил үйлчлэгээ эрхэлж байгаа малын эмчнэрийн маань насжилт бол маш өндөр болсон. Нийт одоо мал эмнэлгийн үйлчлэгээ үзүүлж байгаа малын эмчнэрийн маань 62% нь 50-аас дээш насны одоо малын эмчнэр болсон. Тийм учраас бол манай салбарын анхан шатны одоо нэгжүүдэд мал эмнэлгийн ажил үйлчлэгийг гүйцэтгэх боловсон хүчний дутагдал орох одоо юм эрсдэлтэй болж байгаа. Тэгээ үүнтэй уялдуулаад мал эмнэлгийн биотехнологийн сургуультай хамтарч одоо малын эмчнэрийг цаашдаа бэлтгэх орон нутагт ажиллаж байгаа. Одоо ялангуяа саяхан энэ асуултууд дээр гарсан мал эмнэлгийн тасагт ажиллах боловсон хүчнүүдийг одоо цаашдаа бодлогоор бэлтгэх энэ талар бол одоо мал эмнэлгийн ерөнхий газрын одоо дарга удирдлагууд хамтран ярилцаж одоо мал эмчийн мэрэгжлэр суралцах оюутны тоог нэмэгдүүлэх за энд одоо суралцах оюутнуудыг орон нутаг болон одоо босоод одоо төсөл хөтөлбөрийн шугамар одоо сургалтын төлбөр төр хөнгөлт үзүүлэх талаар ярилцж байна. За түүнээс гадна улсын их хурлын одоо хөдөө аж ахуйн байнгын хороноос гарсан 044 тогтоол, төр орооны тогтоол, хүнсний аюулгүй байдлын 36 дугаар тогтоол зэргүүдээр бол Монголын одоо мал эмнэлгийн салбарт байгаа ажиллаж байгаа боловсон хүчнийг чадахжуулах, за мал эмнэлгийн анхан шатны үйлчлэгээ үзүүлж байгаа мал эмнэлгийн үйлчлэгээний нэгжүүдийг бэхжүүлэх тал дээр дорвитой арга хэмжээ авах талаар бол үүрэг чиглэл өгсөн. За үүний дагуу одоо мал эмнэлгийн салбарт төрийн ажил үйлчлэгээ гэрээ захиалгаар гүйцэтгэж байгаа энэ хувийн мал эмнэлгийн эмчнэрийг одоо мал эмнэлгээ бэхжүүлэх ашигын төлөө одоо энэ байгууллага дээр зөвхөн одоо урсан сэргийлэх тарилгын үйлчлэгээний үүсээр амжирахгүй бусад одоо ашиг орлогоо олдог бусад одоо мал эмнэлгийн төрлийн үйлчлэгийг үйлчлэгт нь дэмжлэг үзүүлэх зорилгоор 2023 онд жижиг дунд үйлдвэрлэлийн энэ сангаас олгох одоо өнгөлттэй зээлд амрагдах салбар нэгжийн тоонд бол мал эмнэлгийн үйлчлэгээ орсон. За энэ юуны одоо төнгөлтэй зээлт бол одоо өнөөдрийн байдлаар албан бус мэдээгээр 40 орчим одоо мал эмнэлгийн нэгжийн одоо 3.4 төгрөгийн одоо
төсөл авах юм саналууд ирсэн гэсэн бодолтой байгаа. Тэгээд ерөнхийдөө бол мал эмнэлгийн үйлчилгээг зөвхөн гоцалдор төвчний үйлчилгээ, халдвар төвчнөөс өрсөн зэргийг тарилгын үйлчилгээс гадна үйлчлэх хүрээг өргөтгөх нэг малын эмчэд ноогдох, малын тоог багасгах байдлаар малын эмчийн ажиллах таатай нөхцөлийг үүсгэж малын эмчийн тоог нэмэгдүүлэх юм бодлогыг зайлшгүй барьж ажиллах шаардлагатай болж байгаа. За улсын дунджаар бол нэг мал эмнэлгийн үйлчилгээний нэгжид улсын дунджаар 90.1 мянган мал ноогдож байна. За нэг малын эмчэд 79 мянган мал ноогдож байгаа нь олон улсын дундж жишгээс одоо 3-5 дахин одоо өндөр үзүүлэлттэй юм дүнтэй байгаа. Тийм учраас цаашдаа анхан шатны нэгжид мал эмнэлгийн үйлчилгээний чанарыг нэмэгдүүлэхэд орон нутагт ажиллах малын эмчнэрийн бодлогоор одоо бэлтгэх, доктор сурчтай ажилуулах тал дээр бол бодлогын том том одоо ажлуудыг хийх зайлшгүй шаардлагатай байгаа. За баярлалаа. Яг уу боловсон хүчин маань бэлтгэгдсэн боловсон хүчин чинь тэнцээ очоод одоо орлого санхүү нь хангалттай биш, ажиллах орчин таатай биш, техник механикжуулт төхөөрөмжийн асуудал шийдэж өгөхгүй бол тэр алслагдсан бүс аймагуудад бол малын эмч ажиллахгүй л дээ. Боловсон хүчнээ бэлтгэх ажил явах ёстой. Мөн үүний хажуугаар одоо наад зах нь одоо хавар болж байна. Вакцинжуултын ажил эхлэнэ. Сайда танаа мал эмнэлгийн ерөнхий газар одоо дарггүй сууж байгаа жишээлбэл. Энэ ажлаа яаж өдөрдөн зохион байгуулах юм? Энэ энтрэ бас анхаарал явахгүй бол малын халдвар төвчин гэдэг бол тоглоом биш л дээ. Энэ дээр 2022 онд бол үндсдээ вакцинжуулт бол маш сайн явсан. За энэ оных нь одоо жоохон яаж явах юм байгаа. Зөвхөн боловсон хүчнээ бэлтгэх асуудлыг одоо яриад суух юм бол хангалттай биш л дээ. Ер нь улсын төсөв яригдах үед бол энэ мал эмнэлгийн үйлчилгээ үзүүлдэг хоршоол маягаар байж байгаа энэ малын эмчнэрийнхээ энэ техник жүлт, унаажуултын асуудалт энтэр дээр анхаарахгүй бол болохгүй байхаа гэсэн зүйлийг сая тойргоор явсан ихэнх гишүүд ярьж байгаа учраас би энийг ярьж байгаа. За дараагийн нэг асуудал бол би 2022 оны 10 сарын 22-ны өдрөх байнгын оронд тогтоолоор мал махны экспортын ажлын хэсгийг байнгын орон дээр би ахалж ажилласан 6 гишүүний хамтаар. За одоо тухайн үед бол 2 улс руу экспорт байсан бол одоо 8-9 улс руу экспорт явж байгаа. Мал махны экспорт бол маш сайн явж байгаа. Даже 3-р хөрш буюу одоо Узбекистаны хөдөө аж ахуй мэрэгжлтэнүүд яг өнөөдрийн байдлаар одоо хөдөө аж ахуй яамны урилгаар ирээд Монгол улсад ажиллаад явж байгаа. Монгол улсаас мал мах авъя. А дээрэс нь арьс ширний үйлдвэрт хөрөнгө оруулах асуудлыг яриад явж байгаа. За энэ мал махны экспортын ажил бол нэг үе бодвол сайн явж байгаа. Хятад улсын хэл 3 жил хугацаатай хаалттай байсан манайхаас импортоор одоо мах хүлээж авах боломж байхгүй байсан. За нэг хил нэгдэд бол махны экспорт мэдгэтгүц нэмэгдээд явж байгаа. Үүнтэй холбоотой Монгол Улсын засгийн газар мөн одоо бог мал буюу одоо адууны махны квотку болгосон. Одоо энэ маань юу гэж хэлж байгаа нөхөр бизнес эрхлэгчд маань тэр гадаад улсад очиод өөрсдөө харилцах худалдан авахч талтайгаа л ажиллах асуудал үлдчихэж байгаа. Монголын төр засгаас мал махыг гаргахгүй гэсэн ямар нэгэн хориг саад бол байхгүй. Үхрийн махан дээр тодорхой хэмжээний хориг байх ёстой. Яагаад гэвэл нийт сүрэг дотор эзэлж байгаа үхрийн сүргийн бүтцийн тоон өөрөө тийм хангалттай биш байгаа учраас үхрийн махан дээр тодорхой хэмжээний хуваатай явж байгаа. Энийг засгийн газар энэ шийдвэрийг гаргасан. Энэ маань нэгдүгээрт малчтын гар дээр байж байгаа ам амжиргааны их үүсрүүлсэн малыг валют болгох. А дээрэс нь бэлчээрийн даац хэтэрсэнтэй холбоотой малын зүү зөкстөд тоо хэмжээнд аваачих нэг бодлого. За мөн одоо сая тойргоор явсан гишүүд одоо намайг асуулт асуухтай холбоотой саналуудаа хэлсэн. Бэлчээрийн даац хэтэрлээ. Монгол Улсын хөдөө аж ахуйн яамнаас энэ бэлчээрийн даацыг малын тоо толгойг зөкстөд төвшөнд аваачихад ямар ажил санал санаачлаг гаргаж ажиллаж байгаа юм. Эн чинь Баян-Өнгөр аймгаас эхлээд үндсэндээ цөлжилт одоо илт нүдэн дээр байна шүүд. Малчит маань өөрсдөө хэлж байгаа. Малчтын хэлсэн саналаар өнгөрсөн жил Монголын улсын их хурл маань малын тоо толгоон татвар гэдэг зүйлийг санаачлаад малчтын өөрсдийнх нь гаргасан сандлын үрэнд малын тоо толгоон татвартай болгосон. Дээдлийн хэмжээ нь 2000 төгрөг. Сүм орон нутгийн иргэдийн урал нь малынхаа тоо толгоон татварыг тухайн нөхцөл байдлаа тохируулж тогтоох эрхийн хүртэл өгөөд явж байгаа. Энэ маань мөн малчтаас гарсан санал. Бэлчээр нэгнийх өвлжөөд очиод зусчдаг, намаржаанд очиод хаварчдаг. Бэлчээр нь ерөөсө болохоо байсан юм байна штэ гэдгний үндсэндээ Монгол Улсын төр шат дараалтын арга хэмжээнүүдийг ажиллаад явж байгаа. Малын тоо толгоон татвартай болголоо. Бог малыг гадагшаа экспортод гаргахад квотгүй болголоо. Дээрэс нь за мал махны экспортын ажлын хэсгийн байнгын орон дээрс өгсөн чиглэлийн дагуу 7 байгууллагын бичиг баримтыг 40 гаруй хоног явж бүрдүүлдэг байсан бичиг баримтыг нэг цонхны үйлчлэгээтэй болгоё. Гайлийн ерөнхий газар, мал эмнэлгийн ерөнхий газар а стандарт хэмжил зөв хөдөө аж ахуй яам зэрэг бүх хүч хөрөмтийг хөдөө аж ахуй яам дээр нэг цонхны үйлчилгээгээр тухайн бизнесмэнүүдэд хүндрэлгүй олгоё гэдэг
асуудлыг шийдэхин тулд байнгын орон сүгсэн чиглэлийн дагуу хөдөө аж ахуйн яамны дэд сайдар өдөрдүүлсэн ажлын хэсэг ажиллаад явж байгаа. Монголын төр ажлаа хийгээгүйч тодорхой хэмжээнд хийгээд явж байгаа. Нэг үе бодвол Монголын малчтын гар дээр маш олон сая толгой мал бий болжээ. Энэ тодорхой хэмжээний хууль эрх зүйн зохицуулт хийх ажлуудаа хийгээд явж байгаа. Үүнтэй холбоотой одоо гадагшаага шинэ зах зээл бий болгох одоо төрөн пүрэвд орж гүшвэн асууж байгаа. Одоо хятадын талын импорт авах зөвшөөрөл дээр хөдөө аж ахуйн яам зарим аж ахуйн нэгжийн бичиг баримтыг дараад аваад үлдчихдэг юм шүү. Хятад талдаа тэр бичиг нь очихгүй байна гэж. Энэ одоо ганц үлдсэн асуудал бол энэ. Сайдаа та энэ дээр бас анхаарал хандуулж ажиллах хэрэгтэй. Гадаад харилцааны яамнаас нь асуухаар манад хөдөө аж ахуйн яам тэр бичиг баримтаа ирүүлээгүй гэж. Энэ маань хөдөө аж ахуйн яамыг гадаад харилцаагаас цайжруулах шаардлагатай болчихжээ гэдгийг харуулж байгаа. За мал махны экспорт дулааны аргаар хөлдөөсөн гүм хөлдөөсөн хөргөөсөн мах гараад явж байгаа. Үүний зэрэгцээ амьд мал гарч байгаа. Гарах ёстой. Монгол улс экспортлох боломжтой зүйлийг малчтдаа эргээд үн хөрөхийн тулд амьд мал гарахыг бий бол хувьдаа дэмжиж байгаа. Энийг нэг бол тэр мах нядалдаг үйлдвэрүүдийн лоббигаар зарим хүмүүс хэл ам хийдэг. Амьд мал гараад байна. Болохоо байлаа цаа чинь хүй тамина гэж уриалдаг. Гүнч Монгол улс гадаашаа экспорт хийж амьдрахал ёстой шүү дээ. Эргээд тэр хэдэн төгөргөн тэр малчд дээр л очиж байгаа л асуудал. Гэх зэргээр мал махны экспортын ажилд сүүлийн явж байгаа за мөн одоо үүнтэй салшгүй нэг холбоотой зүйл бол хөдөө аж ахуйн яам маань энэ эрүүл мэндийн мал эмнэлгийнхээ үйлчлэгийг маш сайжруулмаар байна. Сая тойргоор явж байхад ерөөсө сум болгон дээр очиж хэлж байгаа. Нөгөө хэдэн малын эмчд нь ядарчихсан, хөл дүүжлэх унаа байхгүй. Нөгөө вакцины хэдэн төгрөг хараад амьдрах ямар ч бол. За мал ихтэй аймаг дээр болдог байх. Мал цөөтэй аймагуд дээр ч малын эрүүл мэндийг хэн харж хамгаалах? Энэ тал дээр мөн сайдаа та бас нэг реформын шин чанартаа эргэж энэ дээр нэг мониторинг дүгнэлт хийгээд эргэж харах асуудлууд байгаа маа. Тэгээд эргэдээс ирсэн асуултууд маань яг энэ хүрээнд байсан учраас одоо асуултаа асууж хариулт авлаа ингээд баярлалаа. Тусна. За одоо орчин номын бүлгийг төлөөлж